Гэрсэн байцгаана уу? Эзний өдрийн халуун баяр мэндийг дэвшүүлж байна. Өнгөрсөн 7 хоногийн турш өдөр бүр цорын ганц амьд бурхантай уулзаж, түүнд ойртож, түүний ивэл ерөөлөөр дүүрэн амьдарч байсан уу? Биднийг бүтээсэн, биднийг аварсан, үргэлж бидэнтэй хамт байдаг Бурхан бол ариун учраас бид нар ч гэсэн ариун амьдрах ёстой байгаа. Бурхан ариун бус хууран бузар гэм нүгэлт байсан биднийг цорын ганц хүү Есүс Христийн цусаараа, түүний загалмайгаар биднийг ариусгасан байгаа. Бид нар Есүс Христээр дамжуулж Бурханы ивэл нигүүлслээр ариун зөвт болсон учраас зөвт амьдрах ёстой байгаа. Бид нар ариун амьдрахын тулд өдөр бүр ариун Бурхандаа ойртох хэрэгтэй. Түүнтэй дотн харилцах хэрэгтэй. Бидний ариун амьдрал надаас шалтгаах биш. Ариун Бурхандаа хэр ойртохтой шууд ач холбогдолтой байгаа. Бид нар өдөр бүр үг ба залбирал Бурханы оршихуй дотор ариун амьдрал бидний амьдралд гэм нүглийн харанхуй хуудал хуурмаг Бурханы хүчээр, түүний ивээл нигүүлслээр зайлуулагдах болно. Өнгөрсөн эзний өдөр Леви 8 9 дугаар бүлгийг хамт үзсэн байгаа. Бурхан Леви 1-ээс 7 дугаар бүлэгт ариун Бурхандаа ойртох таван тахилыг тушаасан байгаа. Леви 8 дугаар бүлэгт таван тахилд үйлчилж хариуцах тахилчийг тослон томилсон байгаа. Тэгээд Леви 9 дугаар бүлэгт хамгийн анхны үндэсний хэмжээний тахил Бурханы тушаасан ёсоор өргөсөн байгаа. Бурханы тушаасан ёсоор Бурхандаа тахил өргөсөн үед Бурхан өөрийгөө илчилж Бурханы оршихуй ба алдрыг бүх Бурханы ард түмэнд үзүүлэн харуулсан байгаа. Бурханы үгийн дагуу Бурхандаа тахил өргөж түүнийг алдаршуулсан үед ариун Бурхан Бурханы ард түмний дунд өөрийгөө илчилж Бурханы оршихуй ба алдрыг харуулж Бурхан ард түмнийгээ ерөөсөн байгаа. Өнөөдөр Леви 10 дугаар бүлгийг хамт үзэх болно. Леви 10 дугаар бүлэгт Бурханы тушаагаагүй талаараа тахил өргөсөн учраас Бурхан. Аароны хөвгүүдийг шийтгэсэн тухай бичсэн байна. Леви 9-р бүлэгт Бурханы тушаасан ёсоор тахил өргөсөн үед Бурхан хүлээж аваад үнэхээр Бурхандаа тааламжит тахил болж Бурханы оршихуй ба алдрыг үзүүлсэн. Леви 10-р бүлэг бол Бурханы тушаагаагүй галаараа тахил өргөснөөс болоод Бурханы ерөөл биш, Бурханы шийтгэл ирснийг бид нар хамт үзэх болно. Тахил өргөх үү үгүй юу гэдгээс илүү чухал зүйл бол Бурханы тушаасан ёсоор тахил өргөх ёстой байгаа. Бурханы тушаасан ёсоор тахил өргөвөл Бурхандаа тааламжит тахил болох боловч тахил өргөх боловч Бурханы тушаагаагүй Бурханы тушаалаас гадуур тахил өргөх үед тааламжит тахил биш бус чигшүүрт тахил болж Бурханаас шийтгэл ирснийг бид нар Леви 10 дэх бүлгээс хамт үзэх болно. Өнөөдөр Леви 10 дэх бүлгээс тахилаас илүү Бурханы тушаалын дагаж дуулгавартай байх нь тахилаас илүү чухал гэдгийг хамт үзэх болно. Тэр Леви 10 дахь бүлэг 1-ээс 7 хүртэл хамт үзнэ. Надав Абиху хоёр. Аароны хөвгүүд Надав Абиху нар өөрөө өөрсдийн ойбрыг авч дотор нь гал хийгээд дээр нь утлаг тахилыг тавьж өөрсдөд нь эзэний тушаагаагүй ёс бус галыг түүний өмнө өргөв. Эзнээс гал гарч ирэн тэднийг жалгиж тэд эзэний өмнө үхэжгээв. Тэгтэл Моше Ааронд: "Надад ойртон иргэсээр дамжин би өөрийгөө ариун хэмээн үзүүлж бүх ард олны өмнө би алдаршуулгадах болно гэж эзэн айлдсан зүйл нь энэ юм" гэв. Тэгэхээр Аарон дуугүй байлаа. Аароны аваг ах Үзиэлийн хөвгүүд Мишаэл, Элизафан нарыг Мошег дуудан тэдэнд урагшаа гарч ирэв. Ах дүүгээ ариун газрын өмнөөс 화랑긴 гадагшаа аваач гэлээ. Тиймээс тэд урагшаа гарч ирэв. Мошегийн хэлсэн ёсоор өнөө хоёрыг дээлтэн 화랑긴 гадна аваачив. Амен. Леви 9 дугаар бүлэгт Бурханы тушаасан ёсоор тахил өргөсөн үед Бурханд тааламжит тахил болж Бурхан тэр тахилыг хүлээж аваад өөрсдийн оршихуй ба алдрыг Бурханы ард түмэнд үзүүлсэн байгаа. Харин Леви 10 дугаар бүлэгт Аароны хөвгүүд Надав, Абиху хоёр Бурханы. Тушаагаагүй ёс бус галыг түүний өмнө өргөсөн байгаа. Энэ явдлаас болж эзэн хилэгнэж эзнээс гал гарч тэр хоёрыг жалгиж Бурхан эзний өмнө отлагийн тахил өргөсөн тэр газарт үхчихсэн байгаа. Тэгээд Моше Ааронд надад ойртон ирэхсээр дамжин би өөрийгөө ариун хэмээн үзүүлж тахилаар дамжиж Бурхан өөрийгөө ариун Бурхан гэдгийг үзүүлж бүх ард олны өмнө Бурханы алдрыг үзүүлэн харуулсан байгаа. Харин Надаб Авиху Бурханы тушаагаагүй ёс бусыг галаараа тахил өргөснөөс болоод. Бурханы ариун чанарыг ноцтой доромжилж Бурхан энэ хоёрыг шийтгсэн байгаа. Леви 9 14 бүлгээс бид нар ямар сургамж авах вэ? Леви 9 14 бүлэг маань тийм ээ. Бурханы тушаасан ёсороо тахил өргөсөн үед Бурхан өөрсдийн оршихуй ба алдрыг үзүүлсэн. Бурханы тушаагаагүй тахил өргөсөн үед Бурханы оршихуй ерөөл бус шийтгэл болж бууж ирсэнийг бид нар харж байна. Тахил өргөх үү үгүй юу гэдгээс илүү Бурханы тушаасан ёсороо тахил өргөх үү үгүй юу гэдэг нь чухал байгаа. Хуучин гэрээнд Бурхан дахин дахин тахил өргөх үү үгүй юу гэдгээс илүү Бурхандаа дуулгавартай байх уу үгүй юу гэдгийг онцолж үзсэн байгаа. Хичнээн гоё тахил өргөсөн боловч Бурхандаа итгэх итгэлгүй түүнийг дуулгавартай дагадаггүй тахил бол Бурханд тааламжтай тахил болдоггүй гэдгийг Бурхан сургасан байна. Нэгдүгээр Самуэль 15 дугаар бүлэгт Израилийн хамгийн анхны Саул хаан дахин дахин Бурхандаа тахил өргөсөн боловч Бурхан би чиний тахилыг хүлээж авахгүй гэж айлдаж Саул хаан тахилаар дамжуулж Бурханы ерөөлийг авсан биш, Бурханы шийтгэлийг авсан байна. Нэгдүгээр Самуэль 13 дугаар бүлэгт ч гэсэн Саул хаан тахилд гар хүрэх ёсгүй байсан боловч Саул Самуэль хариуцах ёстой тахилд гар хүрснээс болов. Бурхан Саул хааны хаан шалыг удахгүй өөр хүнд өгөх болно гэж Бурхан.. Шийдсэн байна. Нэгдүгээр Самуэль 15 дугаар бүлэгт ч гэсэн Бурхан Саул хаанд чи Амалекчуудыг бүгдийг усгаа гэж тушаасан байна. Зөвхөн хүн төдийгүй мал амьтдыг бүгдийг устгаарай гэж тушаасан боловч Саул хаан амьтдаас сайныг үлдээд муу зүйлийг устгасан байна. Бурхан Самуэль эш үзүүлэгч дамжуулж чи яагаад миний үгийг дуулгавартай дагаагүй юм бэ гэж зэмлэсэн Саул би энэ сайныг үлдээгээд бурхандаа тахил өргөх гэж байсан гэж шалтгаан ирсэн байна. Тэр үед бурхан юу гэж яасан бэ? Эзэний дуу хоолойг дуулгавартай дагах нь шаталт тахил, нядлага тахилуудаас илүүгээр эзэнийг баярлуулдаг болов. Чи миний дуу хоолойг дуулгавартай дагах нь шаталт тахил, нядлага тахилуудаас илүүгээр эзэнийг баярлуулна. Шаталт тахил, нядлага тахилуудыг өргөх нь чухал байна уу? Эсвэл эзэний дуу хоолой дуулгавартай дагах нь чухал байна уу? Дараа нь харагтун дуулгавартай дагах нь нядлага тахилаас ч илүү анхааран үжих нь хожин өөхнөөс илүү гэсэн. Тахилаас илүү Бурханы үгийг дуулгавар дагаж тахил өргөж байна уу? Бас тахил өргөж байгаа хүн үнэхээр Бурханыг дуулгавартай дагах хүсэл эрмэлзэл итгэл байна уу үгүй гэдэг нь чухал байгаа. Өнөөдөр ирвэл мөргөл өргөхөөс илүү Бурхандаа үнэнч итгэж түүнийг дуулгавартай дагах хүсэл зорилго байх нь чухал байна. Итгэлгүй мөргөл. Бурханыг дуулгавартай дагадаггүй мөргөл. Бурханы чигшүүрт хэрэг байх болно. Эш үзүүлэгч Микагийн номд ч гэсэн. Эзэн бид нараас юуг хүсдэг вэ? Юуг шаарддаг вэ гэдгийг бичсэн байгаа. Бурхан юу шаарддаг вэ? Би эзэний өмнө юутай очиж өндөрт орших Бурханы өмнө пөхих вэ? Би түүнд шаталт тахил богон бяруунуутай очих уу? Мянган мянган хож түмэн түмэн тосон горхийг эзэн таалах уу? Би гэмт үйлдлийнхээ төлөө уугаан хүүгээ сэтгэлийнхээ нүглийн төлөө би ингэ үрийг өргөх үү? Юу нь сайн болохыг хүү минь чамд тэр айлдсан. Зөвийг үйлдэж энэрлийг хайр. Өөрийн бурхантай дарууханаар алхаж гэхээс өөр юуг тэр чамаас шаардах вэ? Ямар утгатай вэ? Бид нар мянган мянган тахил түмэн түмэн тахил өргөснөөс илүү Бурханы үгийг дуулгавартай дагаж даруухан сэтгэл. Бурхантай алхах нь Бурханд тааламжтай байх болно. Зүвийг үйлд энэрэх хайр Бурхантайгаа даруйханаар алхах энэ бүх зүйл маань Бурханд дуулгавартай байхыг ярьж байгаа. Өнөөдөр Надав Авиху Исаягийн үед, Микагийн үед Бурхан биднээс мянган мянган түмэн түмэн тахилыг хүсэж шаардах биш. Үнэнч итгэл. Дуулгавартай Бурхан дагах итгэлийн амьдралыг Бурхан хүсэж байгаа. Исая 1-р бүлэг. Үнэхээр Бурхан юу хүсэж байгаа тухай бичсэн байна. Эзэн айлдаж байна. Олон тахил чинь надад юу юм бэ? Хожим шатаалд тахилд чи бордсон үхрийн өөхөнд ч би бүр ханалаа. Бух хураг ямааны цусыг би эс таалмаа. Өмнө чинь үжигдэх гэж та нар ирэхэд хашааг минь дэвслээд бай гэж хэн надад шаардах вэ? Удахгүй өргөлөөс цааш бүү авчрагтун. Удлаа чинь надаас чигшүүртэй байна. Шинэ сар амралтын өдөр цуглааны дуудлага болох ёс бус тусгай чуулганыг би эс тэвчинэ. Бурханы маш олон тахил өргөсөн. Амралтын өдөр шинэ сар Бурханы өмнө шатаалт тахил, эвийн тахил, нүглийн төлөх тахил, эвийн тахил өргөсөн боловч Бурхан энэ тахилыг надад бүү авчир. Та нарын өргөж байгаа тахил надад чигшүүртэй байна. Яагаад Бурхан ингэж айлдсан юм бэ? Тэд нар Бурханд зөндөө тахил өргөсөн боловч тэд нар Бурханд итгэл, үнэнч итгэл, Бурханыг дуулгавартай дагах амьдрал байхгүй байсан. Исая 1:15-нд та нар гараа сарвайхад та нараас би мэлмий бууруулна. Та нар олонтэй залбирсан ч би эс сонсно. Гар чинь цусаар бялдсан байна. Гар чинь бусдыг зодож, алж, дээрэмдэж гар чинь цусаараа бялдсан байна гэдэг. Хуруун муу гэм бузар дүүрэн байна гэсэн утгатай. Бурхан бидний хүсэж байгаа. Ямар нэгэн шашинны ёсыг хүсэх биш. Үнэнч итгэл ба Бурханы үг тушаалыг дуулгавартай дагах амьдралыг хүсэж байна. Тийм учраас бид нар амьд тахил болж бүх амьдралаараа эзнийг алдаршуулах ёстой байна. Малаки 1-р бүлэгт ч гэсэн. Тахилын ширээн дээр минь дэмий хоосноор гал асахгүй тулд. Та нарын дундаас хэн нэг нь хаалгануудыг хаагаасай. Би та нарт таагүй байна. Та нарын гараасаа би өргөлийг чинь хүлээн авахгүй гэж түг түмүүдийн эзэн айлдаж байна. Үнэхээр эзэн тахил өргөх үү үгүй юу гэдгээс илүү эзэндээ итгэх үнэнч итгэл байна уу? Үнэхээр эзнийг дээдлэн хүндэтгэж түүний үг тушаалыг дуулгавартай дагах үнэнч зүрх сэтгэл байна уу үгүй юу гэдгийг эзэн үзэж байна. Хоромоо гэм бүтэл дүүрэн гараараа хичнээн мянган тахил өргөсөн ч эзэн хүлээж авахгүй. Тийм учраас тахилаас илүү эзний тушаасан ёсороо тахил өргөж байна уу үгүй юу? Үнэнч эзэн бурхандаа итгэж түүнээс эмээдэг үү? Үнэхээр эзэн бурханаас эмээдэг бол түүний дуу хоолойг анхааралтай сонсож дуулгавартай дагах болно. Эзэнээс эмээдэг үү үгүй юу гэдгийг юугаараа таньж мэдэх вэ? Тахилаар бус. Эзний үгийг дуулгавартай дагаж байна уу үгүй юу гэдгийг таньж мэдэх болно. Эзэн шаталт тахилаас илүүгээр дуулгавартай дагах үнэнч итгэлийг хүсэж байна. Өнөөдөр Леви 10 дугаар бүлэгт Надаб Абиху хоёр Бурхандаа тахил өргөсөн бол эзний тушаагаагүй ёс бус галыг өргөснөөс болон Бурхан бүх Бурханы ард түмэн тахил өргөх үү үгүй гэдгээс илүү миний тушаасан ёсоор тахил өргөх үү үгүй гэдэг нь чухал байна. Тахилаас илүү Бурхандаа дуулгавартай байх нь чухал байна гэдгийг сургахын тулд ийм аимшигт үйл явдлаар ард түмэндээ сануулж сургасан байна. Өнөөдөр та бид нар ч гэсэн адилхан байна. Бурхан бид нар юу хүсдэг вэ? Мянган мянган мөргөлийг хүсдэг үү? Ямар нэгэн шашин ёсыг аливаа нэгэн их хэмжээний өргөлийг Бурхан хүсэх биш. Бурхандаа итгэх үнэнч итгэл. Бурхандаа үнэнч итгэдэг байгаа бол түүнийг дээдлэн хүндэтгэж түүний үг тушаалыг дуулгавартай дагах болно. Харин бид нар Бурханы үг тушаалыг 100% дуулгавартай дагадаг хүн гэж байдаггүй. Харин бид нар үнэхээр Бурхандаа үнэнч итгэдэг байгаа бол Бурханыг дуулгавартай дагах хүсэл зорилго бидэнд байх хэрэгтэй. Бас бид нар Бурханы үг тушаалыг дагаагүй юу? Чин сэтгэлээсээ гэмшиж гэмээс эргэх ёстой байгаа.. Өнөөдрийн бидний итгэл амьдралд Бурханы үг ямар чухал гэдэг бид нар дахин тунгаан бодох хэрэгтэй. Бид нар Бурханы үгийн дагуу итгэж, Бурханы үгийн дагуу амьдрах. Энэ нь бидний итгэлийн үнэ цэн байгаа. Хүссэнээр итгэх биш. Дураараа итгэх биш. Бурханы үгийн дагуу итгэж, Бурханы үгийн дагуу амьдрах ёстой байгаа. Нэгдүгээр Петр 1:22 23. Та нар үнэндээ дуулгавтай байснараа сэтгэлээ ариусгаж чин сэтгэлээсээ ах дүүсээ хайрлах болсон учир нь бие биенээ зүрх хүнээ хайрлалаа гэсэн. Үнэндээ дуулгавтай байх. Тийм ээ? Үнэн гэж юу вэ? 23. Учир нь та нар устгах үүрээр бус харин үл устгах үүрээс буюу Бурханы амьд оршин буюу үгээр дахин төрсөн. Бид нар Бурханы амьд оршин буюу үгээр гэм нүглээс аврагдаж Бурханы хүүхэд болж дахин төрсөн төдийгүй Бурханы үгэнд дуулгавтай байснараа бид өдөр ариусгагдах болно. Тийм учраас бид нар өдөр бүр Бурханы үгийг сонсох хэрэгтэй. Бурханы үгийг сонсохгүй бол зөв итгэл ч байхгүй. Дуулгавартай дагах амьдрал ч байхгүй бол. Бурханы үг мэдэхгүй бол яаж Бурханд үнэн зөв итгэлт байж болох вэ? Бурханы үгийг мэдэхгүй бол яаж Бурханыг дуулгавартай дагах вэ? Тийм учраас зөв итгэл ба Бурханыг дуулгавартай дагах амьдралын үндэс бол Бурханы үгийг сонсох. Бурханы үгийг анхааран сонсох хэрэгтэй байгаа. Тийм учраас дээд хууль 6-гийн 4-өөс Бурханы ард түмэнд сонс Израиль, Шема Израиль гэсэн. Шема сонс Израиль. Эзэн бол бидний бурхан бөгөөд ганц эзэн байгаа. Чи бурхан эзэнээ бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч чадлаараа хайрла. Бид нар бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч чадлаараа эзэнийг хайрлахын тулд сонсох хэрэгтэй. Тийм ээ? Энэ сонс гэдэг шема гэдэг үг маань тийм ээ. Зөвхөн чихээр сонсох биш. Зүрх сэтгэлээр сонсох. Зүрх сэтгэлээр сонсох гэдэг ямар утгатай вэ? Түүнийг хайрлан дээдлэн хүндэтгэх, түүнд итгэх. Бид ямар хүний үгийг сонсох вэ? Та нар итгэдэггүй хүний үгийг сонсох уу? Сонсохгүй шүү дээ. Та нар хэн нэгэн хүнийг дээдлэн хүндэтгэдэг гэвэл түүний үгийг чих тавин сонсон шүү дээ. Тийм ээ? Та нар итгэдэггүй, хүндэтгэдэггүй хүний үгийг сонсохгүй шүү дээ. Нэг чихээр ороод нөгөө чихээр гарна шүү дээ. Бид зүрх сэтгэлээр сонсох хэрэгтэй. Тийм ээ? Итгэлээр түүнийг дээдлэн хүндэтгэж түүнээс эмийбэл түүнийг сонсох болно. Зүрх сэтгэлээр сонсох. Тийм ээ? Бас бид нар эзэний үгийг сонсох үед тийм ээ. Бидний мэргэн ухаан, мэдлэг чадвар, бидний оюун ухаанаар Бурханы үгийг сонсох. Бурханы үгийг сонсвол ойлгох хэрэгтэй. Тийм ээ?. Бурханы үгийн мэдлэгтэй байх. Дараа нь Бурханы үгийг сонсон гэдэг нь сонсон үгийг үйлдэнэ гэсэн утгатай. Та хэн нэгэн үгийг хүний үгийг сонсоод сонссныг дагахгүй бол сонсон хэрэг үү, сонсоогүй хэрэг үү? Сонсоогүй хэрэг шүү дээ. Тийм үү, сонс Шема Израиль гэдэг. Үүнээр Бурханы үгийг зүрх сэтгэлээр оюун санаагаар үйлдэлээр үйлсээр сонсноо гэсэн утгатай. Бурханы үгийг хайрлан хүндэтгэж, Бурхандаа үнэнч итгэж, Бурханы үгийг чих тавин анхааралтай сонсоо. Сонсон Бурханы үгийг амьдралдаа хэрэгжүүлж дагах явдлыг бид нар шема сонс гэдэг үг гэж хэлж байна. Бид нар өдөр бүр шема Бурханы үгийг сонсох хэрэгтэй. Өнөөдөр та бид нарт бол Бурханы үг аль хэзээ өгөгдсөн байгаа. Бурхан хуучин гэрээний үе бол эш үзүүлэгчээр дамжуулж янз бүрийн аргаараа Бурханы үгийг өгсөн. Тэр бол бидэнд байгаа хуучин гэрээ байгаа. Эцсийн өдрөд Бурхан хүүгийн дотор үгийг айлдсан. Хүүгээр дамжуулж өгөгдсөн үг бол шинэ гэрээ 27 ном байгаа. Бид нар өнөөдөр Тэнгэр шууд ирэх, шууд илчлэл, шууд үгийг авах хэрэг байхгүй. Өнөөдөр бидний гар дээр шинэ хуучин гэрээ 66 ариун Библи Бурханы үг бидний гар дээр байгаа. Тийм учраас бид өдөр бүр Бурханы үгийг хайрлан, Бурханы үгийг дээдлэн хүндэтгэж Бурханы үгийг сонсох. Бурханы үгийг уншин, сонсон, судлан, тунгаан бодон Бурханы үгийг амьдралдаа хэрэгжүүл. Энэ нь Бурханы үгийг сонсох шема хэрэгжүүлэх амьдрал байна. Хайртай итгэлийн ахан дүүсээ, та нар Бурханы үгийг хэр анхааран сонсдог вэ? Бурханы үгийг сонсохгүйгээр Бурхандаа итгэх боломж байхгүй. Бурханы үгийг сонсохгүйгээр яаж Бурханы үгийг дуулгавартай дагах вэ? Бурхандаа үнэнч итгэж Бурханыг дуулгавартай дагахын тулд өдөр бүр Бурханы үгийг сонсох. Зүрх сэтгэлээрээ, тийм ээ? Оюун санаа мэдэл чадвараараа үйлсээрээ Бурханы үгийг сонсох хэрэгтэй байгаа. Бурханы үгийг сонсноороо бид өдөр бүр зөв итгэл дотор төлөвших болно. Бурханы үгийг сонсох тусам бид нар Бурханы үгийг Бурханыг дуулгавартай дагах болно. Өнөөдөр Леви 10 дугаар би хамт уншсан байгаа. Тахил өргөх үү үгүй юу гэдгээс илүүгээр Бурханы тушаалын дагуу дуулгавартай тахил өргөх үү үгүй гэдэг нь чухал байгаа. Мөргөл өргөхөөс илүү үнэнч итгэл ба Бурханыг дуулгавартай дагах, түүнээс эмээх итгэлээр мөргөл өргөх нь чухал байгаа. Итгэлгүй мөргөл, дуулгаваргүй мөргөл бидэнд ерөөл болдоггүй гэдгийг та нар мартаж болохгүй. Тахил өргөхөөс илүүгээр Бурхандаа үнэнч итгэж түүнийг дуулгавартай дагах нь чухал гэдгийг та нар битгий мартаарай. Бид нар Бурхандаа үнэнч итгэж түүнийг дуулгавартай дагахын тулд өдөр бүр Бурханы үгийг сонсох хэрэгтэй. Бурханы үг бидэнд хол биш. Бидэнд ойр байгаа. Бурхандаа үнэнч итгэж Бурханыг дуулгавартай дагах нь өдөр бүр Бурханы үгийг сонсох үйл явдалтай шууд холбоотой гэдгийг битгий мартаарай. Өдөр бүр бүх зүрхээр, бүх оюун санаагаар, бүх хүчээр, бүх үйлсээр Бурханы үгийг сонссноор та нар үнэнч итгэл дотор өсөн төлөвшиж Бурханыг баярлуулдаг. Бурханыг дуулгавартай дагаснаар түүнийг баярлуулж түүнээс ерөөгдөх зохистой нэгэн болох болтугай гэж Эзэний нэрийн өмнөөс хүсэн ерөөж байна..